Орой амралтаа ая тухтаан гөрүүлж байгаа үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэж байна. Орхон аймагт тамхины бөөний худалдаа эрхлэх зөвшөөрлийг Баян өндөр сумаас олгодог. Энэ зөвшөөрлийг олгохдоо хуульд заагдсан стандарт нормын дагуу тухайн орчин нөхцөлийг харгалзан объектэд зөвшөөрлийг өгдөг. За тэгвэл захин ертөнцид энэ төрлийн тусгай зөвшөөрлийг үн тариф зургийн хамт хаадуртай газраа худалдаа эрхэлж болох мэтээр зарах зөвшөөрлийг оруулсан байна. За тамхины тусгай зөвшөөрөл зарна гэсэн зарын дагуу бэлтгэсэн мэдээллийг хүлээн авна. Орхон аймгийн Баян өндөр сумын хэмжээнд тамхины тусгай зөвшөөрөлтэй 10 цэг байгаагаас 9 нь ажиллаж байгаа. Нэг цэг зөвшөөрөлгүй хууль зөрчин ажиллаж байсныг шалгалтаар үйл ажиллагааг зогсоон шаардлага тавиад байгаа гинэ. За мөн 231 хүнсний дэлгүүр тамхины тусгай зөвшөөрөлтэйгээр үйл ажиллагаа явуулж байгааг Алтны хүн мэдээллээ. За эдгээр бөөний цэгүүд зөвхөн жижиглэнгээр худалдаалan зарах зөвшөөрөл бүхий аж ахуй нэгж дэлгүүрүүдэд бөөнөр нийлүүлэх хэрэгтэй. За тэгвэл эдгээр үйлчилгээний эрх авсан зарим аж ахуй нэгжийн хувьд тусгай зөвшөөрлөө хамаагүй худалдан борлуулах, хүссэн газартаа худалдаа үйлчилгээ явуулах мэтээр иргэдэд ойлгуулж цаашлаад захин зарын группт тамхины тусгай зөвшөөрөл зарна гэх болжээ. За энэ нь хууль зөрчиж буй нэг хэлбэр бөгөөд нөгөө талаар хяналт шалгалт муу цааш нь дамлан худалдаалах, үн тариф тогтон ашиг хонжоо хардаг хэн нэгэн байна уу гэдг нь хачирхалтай санагдлаа. За тиймээс манай мэдээний албанаас энэ талаар тодруулахаар Баян өндөр сумын засаг даргын тамгын газрыг зорилоо. Тамхины худалдаа үйлчлэгээ эрхэлдэг цэгүүд маш олон. Тэгээ бид бүхэн энэ 17 онд зөрөлт 4 удаагийн шалгалтыг хийсэн. Шалгалтаар мэдээж тэр үйлчлэгээ үзүүлж байгаа байрны эрүүл ахуйн шаардлага, нөгөө талдаа бөөний худалдаа үйлчлэгээ эрхэлдэг газар, жижиглэн худалдаа эрхэлдэг газар. Бөөний худалдаа эрхэлдэг газар нь жижиглэнгээр худалдаа үйлчлэгээ хийдэг, жижиглэн бөөний худалдаа үйлчлэгээ хийдэг. Ингээд бөөн жижиглэн гэдэг нэртэй боловч тэр хариуцлагын гэрээгээ биелүүлж ажиллахгүй байсан. Ийм учраас бид бүхэн бөөний худалдаа үйлчлэгээ эрхэлдэг цэгүүд нь бөөнийхөө худалдаа үйлчлэгээ хийх, бөөний худалдаа эрхэлдэг газрууд нь жижиглэнгээр худалдаа хийх юм бол нөгөө хугацааг нь дуусгуулгах хариуцлагын гэрээг нь хийж өгч байгаа. Мэдээж тэр бөөний худалдаа үйлчлэгээ эрхэлж байгаа аж ахуй нэгжүүд 50 метрийн орчны эрүүл ахуй, тэрийг цэвэр цэмцгэр байлгах, цас мэсгүй байлгах, иргэдэд үйлчлэх, ая тухтай орчин нөхцөлийг бүрдүүлэх хариуцлага бол хүлээж байгаа. Жижиглэн худалдаа үйлчлэгээ эрхэлдэг газрууд нь жижиглэнгийн худалдаа үйлчлэгээ хийх, паачкаар нь бөөнөр нь худалдаа үйлчлэгээ хийхгүй байх гэдгийг хариуцлагыг тавьж өгч байгаа. Нөгөө талдаа бид бүхэн 2018 онд энэ тамхины худалдаалт цэгүүдийн тоог багасгах зорилго тавьж байгаа. Ерөн цаашдаа бид бүхэн тамхигүй хот болох зорилгыг дэвшүүлж тэрлүүгээ бас тэмүүлж байгаа. Тэгэхээр мэдээж энэ хүмүүсийн хэрэглээ байгаа учраас шууд хааж болохгүй. Нөгөө талд нь иргэдэд үйлчлдэг үйлчлэгээ нь тодорхой цовын доотой чанартай хүртээмжтэй байх энэ алхмуудыг хийж арга хэмжээ авч байгаа. За холбогдох мэргэжилтэн байгаагүй учраас бид Баян өндөр сумын засаг даргаас тодруулсан юм а. За харин Баян өндөр сумын засаг даргын тухайд энэ онд дахин тамхины тусгай зөвшөөрөл олохгүй. Тусгай зөвшөөрлийг худалдан борлуулах нь хууль бус үйлдэл хэмээн тайлбарлаж, зарын дагуу холбогдож нэмэлт мэдээллүүдийг авсан юм а. Энэ тамхины тусгай зөвшөөрөл зарна гэсэн зарын дагуу ярьж байна ах. Хаана байгаа вэ ах? Эрдэнэтэд. Хаана байрлна? Байрлал болохоор өөртөө юу агаад юм тавьсан газараа яваад бодлоо гэж байна. Богоон цаавсуулгаад тавьсан. Дуртай газараа тавьж болох юм уу? Тий. За. Таны авсан хугацаа хэзээ дуусгах, хэзээ авсан байгаа юу? 3 жилээр байж шүү дээ. Нөөцөнд авчихсан. Дагаад 2 сард болсон. 3 сард. Тийм үү. Тэгээ ямар үнэтэй байх вэ? Сая төгрөг. 1 сая төгрөгөө. Тэр энд байрлуулад өгөх юмыг нь зөвшөөрлийн зохицуулаад өгчих юм уу та? Тэрний яриад өгч болно. Тэрний ямар хүмүүстэй ярьдгийг? За тэрчин дээр өөрөө очиж ярьдیں۔ За тэр юу яадаг? Тэр газрын албаар очиж. Тийм үү. Газрын албанд л очиод ярьчулаад болчих уу? Тий. Тийм үү. Би харин эрдэнэтэд шилжиж ирсэн юм а. Тэгээд харин энэ тамхины худалдаа үйлчлэгээр эрхлэх гээд холбогдох хүмүүст нь явахлаар энэ жил тамхины зөвшөөрөл өгөхгүй гэдэг байгаа. Тэг өгөхгүй байсан шүү дээ. Тийм үү.
Тэгвэл энэ сая төгрөг чи хямдах юм шүү. Сая чинь хямдах байгаа юм шүү. Би өөрөө салаад 859 авч ирсэн байхгүй юу? Оо даа. Тэгээд би сая төгрөг тэгээд байгаа. 850,000 төгрөгээр хүнээс авч ирсэн юм уу? Үгүй би өөрөө хөөцөж авч ирсэн. Тийм үү. Тэр мөнгө төгрөг хэнд нөгч авдгийг? Юу гээ? Мөнгө наа чи зөндөө ажтай. Хэрэг юу муугаар зөвшөөрж юм байхгүй зөндөө. Ер нь зөвшөөрлөн газар албанаас гардаг юм уу, аймагаас гардаг юм уу? Үгүй аймагаас гаргаж та аймгийн хэрэг авахраагаа явуулж. Эндээс харахад хин нэгэн төрлийн албан тушаалтан албан үүргээ ашиг сонирхолтой нийцүүлгэн үйлчилдэг байж болзошгүй ба тамхины худалдаа үйлчилгээ хэд задгаа байгааг харуулж байгаа юм а. За харин дээрх үйлдэлд Баян өндөр сумын засаг дарга ганц огт холбогдох хууль хяналтын байгууллагаар шалгуулан тодорхой мэдээллийг дахин өгнө гэдгээ мэдгдлээ. Улаанбаатар хот болоод бусад газарт дайвар ачааг хүргүүлэхэд өндөр үн нэгдэг гэсэн гомдлыг иргэд байнга тавьдаг. Тэгвэл энэ асуудлыг анхаарал давж Монгол шуудан компанид дайвар ачааг хүргэх давуу эрхийг олгоод байна. За ингэснээр баримт бичгийг хямд үнээр зөвөрлөх боломж өртнө гэж үзэж байна. Дайвар ачаатай холбоотой олон гомдол иргэдийн дунд байдаг. Яралдаа явуулах шаардлагатай бичиг баримт, хоол хүнс, бараа бүтээгдэхүүн гээд иргэдийн явуулах зүйл мундахгүй. Гэтэл эдгээрийг явуулахад тогтсон тариф байхгүй, за байсан ч дагаж бүрддэггүй. Нэг цаас баримт бичиг явуулахад дуртай үнэ хэлж 3,000-аас 5,000 төгрөгийн үн ханштай байх зэрэг иргэдийг бохимдуулсан зүйлс олон байдаг. Иргэдийн энд нэвтрүүлэх тэнцвэрлийн гомдол нэлээдгүй ирдэг. Ялангуяа өвлийн цагаар зам хаагдаж хүмүүсийн эрэлт нэмэгдэхэд дайвар ачааны үн огцом нэмэгдэг гэдгийг иргэд хэлдэг. Мөн явуулсан баримт бичгийг эзэнт нь өгөхгүй төөрөх зэрэг эрсдэл найдваргүй үйл ажиллагаа цөөнгүй байдгийг иргэд хэлж байна. Жолоочод нэг ёсондоо хүн тээвэрлэгээс илүүтэй дайвар авч явж дуртай үнэ хэлэх сонирхолтой байдаг. Нийтлэг дур зураг орхон амьд байдаг болсныг иргэд хэлж байна. Үгүй хүндрэл бэрхшээл бол байхгүй л дээ. Боломжийн зүгээр л гэж боддог шүү дээ. Үнийн үнэлэхдээ ямар хөө үнэтэй? 3,000 гэдэг чинь нэг ширхэг бичгийн цагаан цаас байсан ч 3,000, нэг паспорт байсан ч 3,000. Тэр нэг юм ижил одоо 2,000 төгрөгөөр явуулдаг шүү дээ. Тэгээ энэ орон нутгийн нутаг хоорондоо нэг таксинуудад тэгж явуулдаг шүү дээ. Том харьцагт үнэтэй байдаг баг. Тэгээ ер нь одоо Монгол шуудан компаниас нэгдсэн тарифтай болгоод жинч явуулдаг болох чинь энийг илгээмж юу? Тэгээ тэр чинь харин зүгээр юм биш үү? Тэгээ одоо нэг хүүхдийн паспорт иргэн өмнөх ч юм уу тийм болох чинь 2,000-аар л авч явдаг шүү дээ. Тий. Үнийн хувьд ямар санагдав? Үнэтэй 2,000 бол үнэтэй л байх хэрэгтэй. Тэр чинь 1,000 төгрөг байх тас болно шүү дээ. 90 харьцангуй дайврууд үнэтэй шүү дээ. Тэгэхээр тэр нь одоо ер нь даруй хүмүүс бас яриад байл та зөвхөн бичиг цааш явуулахад 3,000 үргэлжлүүлээ үнэтэй байж гэж яриад та яг үгэж байна. Гэхдээ одоо үнэтэй шүү дээ. Тий. Би одоо нэг тэрийг айхтар хямдхан байна энэ гэж хэлэхээс хэцүү. Тэд нар өөрсдөө үнэлж байгаа болохоор тэгээд одоо боломжийн юм болов гэж бодож байгаа шүү дээ. Тий. Тэр илгээмчинд одоо хот хооронд одоо Улаанбаатарын явж байгаа нэг том автобусууд шүү дээ жуулчлалын. Тэр нь ч л одоо тэгэл хүнээсээ илүү зардал өгөл явуулдаг юм биш шүү дээ. Тэр тий. Яг одоо Улаанбаатар энэ шуудан ингэж байгаа бол бас хэрэг юм бэ тий. Өглөө явах болов яах тий. Харин зөв тий. Арай баталгаатай ядаж л тий. За яг ер нь бол манай таксины жолооч нар уг нь бол баталгаатай. Ямар ч байсан хүнд нь яг хөргөж ирж өгдөг. Тэрэнд нь бол ташаалтай л байдаг шүү. Одоо яг тулс үед л хэцүү л дээ. Мөнгө зөвөрмөд одоо улсын хувийн байгуул ажиллаж байгаа учраас аюу хэцүү байдаг. Тийм л хариулт. Цаг хугацааны хувьд хугацаа алдсан юм байгаа болоо. Хугацаа гэднийх алдсан бол байхгүй. Яг ер нь бол яг тооцоол 6 цагт ирэндээ гэхэд бол яг л иржлээ тий. Одоо хэр баталгаатай гэж бод. За энэ тендертэй машинууд бол баталгаатай л байх. Холгоо машинууд яадаг юм байна. Гэхдээ баталгаатай үед баталгаатай. Тий. Монгол шуудан компани тухайд одоо яг граммж авдаг одоо үнийн хувьд тарифтай болох чинь та энийг хэр зөв гэж байна? Зөв байх л гэж бодож байна. Нэг ёсондоо шуудангийн үргийг хот хоорондын тээврийг хэрэгсэл гүйцэтгэж байгаа. Хот хоорондын зорчиг тээврийн үйлчилгээг Бэбод компани ариун шар зам хоршоо иргэдэд үзүүлдэг. Өнөөдрийн байдлаар нийтдээ суудлын 90 автомашин, том уврын 14 автобус ажиллаж байгаа. Иргэдээс дайвартай холбоотой асуудал нэлээдгүй гарч байгаа учраас хот хооронд баримт бичиг ачаад дэс зөвөрлөх ажлыг Монгол шуудан компани хариуцсан хийж гүйцэтгэхээр болж байна. Өөрөөр хэлбэл тендерийн болоод иргэдийн хилж зансан хулгайн тээврийг хэрэгсэл дайвар ачаа авахыг хориглож байна. Үүнтэй холбоотойгоор Эрдэнэт хотод автобус билет бичдэг касс Улаанбаатар
Улаанбаатар хотын Драгон төвд монголчуудын компани ажилтан байрлан ажиллаж, иргэдийн дайх бараа бүтээгдэхүүнийг хүлээн авч, зориултын тусгай өрөөнд найдвартай хадгална. Үнийн хувьд грамаар нь хэмжиж өөр тарифтай байх ажээ. Тодорхойлбол 0-100 грамм хүртэлх жинтэй барааг 2000 төгрөгөөр хүргэх аж. Өөрөөр хэлбэл баримтчгууд 2000 төгрөгөөр Улаанбаатар хотод очих ажээ. Тарифын хувьд бол 0-100 грамм хүртэлх одоо ачаа бичиг захидлыг бол 2000 төгрөгөөр. За ахисан одоо бүрэн болон бүрэн бус 100 грамм тутамд нь 500 төгрөгөөр нэмэгдэж байгаа. Тэгэхээр та одоо 150 грамм жинтэй бичиг баримтыг илгээсний нөхцөлд одоо 2500 төгрөг төлнө гэж ойлгож болно. За 0-100 грамм гэдэгт одоо бид нар бол одоо жишээлбэл янз бүрийн байдлаар одоо нэг хүний бичиг баримт иргэний үнэлгээ ч юм уу те яаралтай одоо явуулах хэрэгтэй болдог. Энэ нөхцөлд бол одоо 100 грамм дотроо бол 2000 төгрөгөөр явуулчих. За мөн одоо ачаа тэш маш ихээр явдаг. За жишээлбэл одоо нэг хүүхдтэй нэг жижигхэн одоо жоохон юм явуулах эсвэл одоо юу гэдгийг Улаанбаатартаас нэг ном захиалаад авах. Энэ нөхцөлд бол одоо 0-2 кг хүртэлх ачааг 4500 төгрөгөөр. За мөн одоо ахисан төвшин төсөнд нь бас тодорхой тарифтайгаар ингээд үйлчлэл явуулж байгаа. Монголын шуудан холбоон зав тээврийн төвтэй гэрээтэй ажилладаг. Тиймээс иргэдийн дайсан бүтээгдэхүүнийг хот хооронд зорчигч тээвэрлдэг том аврын автобусаар зөөвөрлөх ажээ. Автобуснууд өдөр бүр өглөөний 9-өөс оройн 5 цаг 30 минут хүртэл 2 цаг тутамд явдаг учраас дайвар өгч байгаа иргэдийн бараа бүтээгдэхүүнд хүлээлт үүсэхгүй цаг тухай бүртээ очих боломжтой гэдгийг холбогдох албаны хүн хэлж байна. Орхон аймагт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд боловсрол адаад бусад үйлчилгээ үзүүлдэг 3 төрлийн бас байгууллага байдаг. За тэгвэл эдгээр байгууллагад энэ жилийн тухайд өөр хоорондоо үйлчилгээг давтуулахгүй мөн хүүхдүүдийн хамрагдалт дамжин төгсөлтөд түлхүү анхааран ажиллах талаар холбогдох байгууллагаас хилцүүлэг хийлээ. Нийгмийн хамгааллын яамны дэргэдэх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн боловсрол эрүүл мэнд нийгмийн хамгааллын салбар комисс аймаг тус бүрт ажилладаг. Тэгвэл тус салбар комиссаас Орхон аймаг дахь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд боловсрол үйлчилгээ үзүүлж байгаа 3 төвөдтэй хамтран ажиллах гэрээг хэрхэн хийх талаар хэлэлцүүлгээ хийсэн байна. За цаашид 3 байгууллага тус бүр хоорондоо үйл ажиллагааны чиглэл давхцахгүй цэцэрлэг сэргээн засах кабинет хөгжлийн хөтөлбөр зэргийн үйлчилгээ үзүүлэх чиглэлийг гэрээнд тусган мөрдүүлэх болсон талаар холбогдох байгууллагуудаас мэдээллээ. За манай аймгийн тухайд 340 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байгаагаас найдвар төв хүүхэд залуучуудын хөгжлийн төв зэрэг байгууллагууд боловсролын болоод бие биелтрийн хүмүүжлийг тэдгээр хүүхдүүдэд олгодог. За гэвч тухайн төвүүдийн хамрах хүрээ цөөн хідэн гэр бүл хүүхдийн хүрээнд явагддаг нь эцэг эхчүүдийн хувьд шүүмж дагуулж байсан бол за энэ жилийн тухайд энэ тал дээр түлхүү анхаарч хариуцлагажуулан ажиллуулна гэлээ. Тэнд одоо алимны алдааны төлөвс бид хөлийн зөвшөөрнө сонсох хэрэгтэй. Тийм учраас одоо бид нэг л одоо хэдэн хэсэг бүлэг юм уу таарсан 100 хэдэн хүүхэдтэй биш нийтдээ одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн маань тоо одоо 300 гаруй явчлаа. Тэр хүүхдүүд яаж хүртээмжтэй 3 төв бүхэлдээ орон нутгийн одоо төсвөөс энэ жил бүр нийлээ ахиу тавьж өгсөн. Тэр орчим сая төгрөг агийн чиглэлээр 3 төв үйл ажиллагаанд хандсан санхүүжилт хийсэн байгаа. Тэгээ энэ санхүүжилтийнхаа хүрээнд 3 төв маань давхцахгүй. Тэгээ энэ хариуцлагынхаа хүрээнд энэ орон нутгийн санхүүжилж байгаа учраас одоо бидний одоо хамар хүрээгээ одоо тэлж яаж ажиллах вэ гэдэг дээр л одоо сайн ярилцлаа да. Тэгэхээр эхний ээлжинд одоо ийм 3 шаттай амжилтгаар одоо 3 төв маань өөр өөр ингэсэн байстаа нас насны онцлог тохируулсан ажиллах юм. За оны өмнөхөн Орхон аймагт шинээр тгээс 6 насны хөгжлийн бэрхшээлтэй 130 хүүхдийг итгэлийн мод төрийн бус байгууллагын сорхогтон төв шинээр үүд хаалгааны сэргээн засах кабинетээр үйлчлэхэр болсон. За ингэснээр Орхон аймагт 3 байгууллага 3 өөр сургалтын арга барил сэргээн засах үйлчилгээг илүү хүртээмжтэй хүүхдүүдэд хүргэх боломжтой болж байгаамаа. Аймгийн нийгмийн бодлогын хэлтжээс 3 төвтэйг уулздаг зохион байгуулж байна. За манай төвийн хувьд одоо 0-6 насны сэргээн засах хүүхд төвчдөг дэмжих төв хөгжлийн бэрхшээлтэй 0-6 насны хүүхдүүдэд сэргээн засах хөдөлгөөний цэцэл одоо хилцэл ахуйцлын үйлчлэгийг үзүүлэх кабинет төв маягаар үйл ажиллагаа явуулах чиглэлийг аймаг орон нутгаас авлаа. Тэгээд аймагаас болон бусад одоо төсөл хөтөлбөрүүдээс маш их дэмжлэг үзүүлж байна. За орон нутгийн төр захиргааны байгууллагаас 2018 онд аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд үйлчилгээ үзүүлэх 3 төвд орон нутгийн төсвөөс 90 сая төгрөгийг төсөөлөн баталж за энэ оны гэрээг эх 7 хоногт хийхээр болсон байна. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид цагаан сарын үеэр буюу 2 дугаар сарын 19-ноос 26-ны өдрүүдэд 7 хоног амархаар боллоо. За үүнтэй холбоотойгоор сурагчдын зуны амралтын хуваарьд өөрчлөлт орж байна. За тодорхойлбол 12 дугаар ангийн сурагчид хамгийн сүүлд буюу 6 дугаар сарын 15-ны өдөр амархаар болжээ.
Энэ жилийн хувьд ханаа томон амьсгалын замаар дамжих халдвар төвчний өвчлөлт за их байгаатай холбоотойгоор 2017 оноос 2018 оны хичээлийн жилийн бүтцэд өөрчлөлт орж ийд хүүтний улиралд 1 сар амарсан. Үүнтэй холбоотойгоор 3 дахь улирлын хичээлийн жилийн бүтцэд өөрчлөлт орж байна. Манай аймгийн тухайд хөдөө орон нутаг учраас цагаан сарын баяраар 7 хоног амархаар болжээ. Энэ амралт энэ сарын 19-ноос 26-ны өдөр хүртэл 7 хоног үргэлжилнэ. Харин 3 дахь улирлын амралт 3 дахь сарын 29-ноос 4 дахь сарын 9-ний өдөр хүртэл байна. Харин сургалтын үйл ажиллагаа явагдаагүй алдагдсан 5 хоногийг дараах байдлаар нөхөхөөр шийдвэрлэжээ. Сурагчдын 2 дахь улирлын амралтын эхлэх болон дуус хугацаанд өөрчлөлт орсонтой холбогдуулаад энэ сайдын 2018 оны 2 сарын 6-ны өдрийн А43 тушаал гарсан байгаа. Энэ болохоор хичээлийн жилийн бүтцэд өөрчлөлт оруулах тухай тушаал гарсан. За энэ тушаалаар бол энэ цагаан сарын амралтаар цагаан сарын хуучин бол А85 дугаар тушаал дээр бол цагаан сараар 1-7 шинийн 4-өөс эхлээд 1-7 хоног амардаг байсан. За энэ бол хэвээрээ 2 дугаар сарын 19-ний өдрөөс 2 сарын 26-ны өдөр хүртэл бүх ангиуд ерөнхий боловсон сургуулиуд бол 1-7 хоног амрах байгаа. За тэгээ хот төдийгийн бүх сургуулиудад бол дунд ахлах ангийн 5 хоногийн хичээллийг бол энэ 3-4-р улиралд агуулгаар нь багтаа нөхөхөөр яамнаас чиглэрсэн байгаа. 5 хоногийн л зөрүү гарч байгаа те. Энэ 5 хоногийн зөрүүг бол бүх захирлуудад чиглэгдсэн байгаа. 2-3 дахь улирлын хичээлийн жилийн бүтэц өөрчлөгдсөнтэй холбоотойгоор сурагчдын зуны амралтын хуваарьт мөн өөрчлөлт орж байна. Тодорхойлбол 1-ээс 2 дугаар анги 6 дугаар сарын 1-нд, 3-аас 5 дугаар ангийн сурагчид 6 дугаар сарын 8-нд, 6-аас 12 дугаар буюу ахлах ангийн сурагчид 6 дугаар сарын 15-ны өдөр амархаар болжээ. Манай аймгийн тухайд төрийн болон хувийн өмчийн 24 сургуульд, бага ангийн 318 бүлэгт 10,324, дунд ангийн 219 бүлэгт 5,777, ахлах ангийн 117 бүлэгт 2,977 сурагч, нийтдээ 654 бүлэгт 19,078 хүүхэд ерөнхий боловсрол эзэмшгээр сурч байна. Энэхүү өөрчлөгдсөн бүтц нь 2017 оноос 2018 оны хичээлийн жилд мөрдөгдөж байгаа бөгөөд эх хичээлд өмнө нь баталсан хуваарийн дагуу хичээллэх ажээ. Иргэдийн санал хүсэлтгүүлтэй авах 35-35.1 төвд за иргэдээс ирсэн санал хүсэлтийг шийдвэрлэх арга зам тодорхойгүй байна гэсэн гомдлыг иргэд тавьдаг. Тэгвэл за зарим хилтэс холбоотой гомдол мэдээллийг тухайн олон нийтэд мэдээлэлгүйгээр шийдвэрлэж байгаа гэдгийг хэлж байна. За учир нь хувь хүний нууцтай холбоотой асуудлууд яригдж байгаа учраас нууцлах шаардлагатай гэж үзжээ. Орхон аймгийн засаг даргын тамхин газрын иргэдийн санал гомдол хүлээн авах 7035-35-11 утсанд иргэд төрийн ажил үйлчилгээ, төрийн албан хаагчдын харилцаа ёс зүйтэй холбоотой санал гомдлыг ихээр ирүүлдэг. За энэ нь зарим иргэн аж ахуй нэгжийн хувьд энэхүү санал гомдлыг хүлээн авах утас байх шаардлагагүй, тодорхой үр дүнд хүрэхээр арга хэмжээ хариуцлага тоостгүй гэсэн байр суурийг илэрхийлдэг. За тэгвэл холбогдох албанаас энэхүү утас байх нь зөв юм а гэсэн хариултыг өгч байна. За дийлэх тохиолдолд иргэд төрийн үйлчилгээг авахдаа өөрт тохиолдсон зөрчил дутагдлыг мэдэгддэг бол нөгөө хэсэг нь төрийн ажил үйлчилгээний хүнд суртал явахгүй байгаа зүйлийг ил тод нээлттэй мэдээлдэг гэж байгаамаа. Зарим тохиолдолд хэн нэгнийг нотлохоо баримтгүй гүтгсэн өөр утаснаас тодорхойгүй мэдээлэл өгөх үеч байдаг гинэ. За 2017 оны тухайд 4,000 гаруй санал гомдлыг хүлээн авч шийдвэрлэн цөөн хэдэн санал гомдол нь он дамжин хүлээгдэж байгаа гэсэн юм а. 2018 оны тухайд өнөөдрийн хүртэлх хугацаанд нийт 252 санал гомдол ирснээс 224-ийг шийдвэрлэн үлдсэн 28 нь шийдвэрлэх шатандаа явж байгаа гэсэн юм а. Иргэний нууцтай холбоотой болон төрийн албан хаагч иргэн хоёрын хувийн хоорондын харилцаатай холбоотой асуудлыг утсаар мэдээлэх болон мессежээр шийдвэрлэлтийг хүргэдэг гинэ. За харин ямар зохион байгуулалтаар шийдвэрлэдэг, ямар учраас бүх санал хүсэлт барагдуулсан мэдээллийг аймгийн засаг даргын шуурхай хуралдаан дээр ил тод мэдээлэлтгүй талаар тодруулахад дараах хариултыг аймгийн засаг даргын тамхин газрын дарга соёлчхүү өгсөн юм а. Энэ 70-35-11 хоёр талтай. Энэ маань байх ёстой юу байх ёстой. Тийм ээ. За иргэдийн санал хүсэлтийг шуурхай шийдвэрлэх үндсэн дээр ил тод байх үндсэн дээр байх ёстой. Бас сүүлийн үед энэ ховын чанартай одоо хин нэг гүтгсэн байдалтай юм мэдээлүүд ирж байна гэдэг. Ер нь л ирдэг байсан. Тий. Би энэ ажлыг авснаас хойш нэг л зүйлийг хэлж байгаа. Засаг даргын шуурхай дээр одоо чи анзаарч байгаа бол хувь хүнтэй холбоотой мэдээлэл явуулахаа болцсон байсан шүү дээ. Яагаад тэгэхээр одоо юу гэдгийг саран чимэг гэдэг ч юм уу сольчгүй гэдэг хүнийг одоо нэг баалуулчих санаатай одоо нэг хувийн харилцааны асуудлаар ч юм уу ийм хүмүүс мань гомдол гаргаж эхэлсэн байхгүй. Тэгээ барьцгүй буцаагаад хаяг уцаар нь л залгадаг. Тэгмүүд янз бүрийн уцаар ярьсан байдаг. Энийхээ хариуг авах сонирхол алгагүй шүү дээ.
За үнэхээр үнэн гомдлууч ирж байгаа. Ялангуяа багш эмч нартай холбоотой асуудал бол байнга ирдэг хувь хүнтэй холбоотой. Тэр эмч намайг тэгчлээ. Энэ багш хүүхдийн маань ингэчлээ. Энэний мөрөөр л ажиллаж байгаа. Тэгэхдээ тэр мэдээллийг шуурхатаар мэдээлүүлэхгүй. За тусад нь аваад яг энэний мөрөөр бүх чиглэлээр нь ажиллуулж. Тэгээд тухайн багш нарт арга хэмжээ тооцсон. За мэдээллийг иргэнд буцааж мессежээр хүргэж байгаа. Шаардлагатай бол буцаад мэдгэж байгаа. За аймгийн засаг даргын тухайд аль болох хэвлэл мэдээлэлтэй ойр олон нийтэд хүртээмжтэй ажил үйлчлэгийг сурчлан таниулах үүргийг хилдэс албад төрийн албаныханд өгдөг. За тэгвэл зарим тохиолдолд хилдэс албадын мэрэгчлэлтэнгүүд хэвлэл мэдээллийн салбарынханд тухайн албаны дарга удирдлага эсвэл тамгын газрын даргаас зөвшөөрөл авсны дараа өгөх журамтай гэдгээ. Мэдээллийн ил тод байдлын тухай хуулиндаа цөөн хэдэн заалтыг нууцлахаар заасан байдаг. За тэгвэл энэ талаар тодруулахад засгийн газраас баталсан тогтоолын дагуу бас төрийн захиргааны албан агчийн ёс зүйн дүрм журам гэж юм бий. Тэрэн дээр бол нэг зүйл заасан байдаг. Энэ нь бол юу заасан байдаг вэ гэвэл за төрийн захиргааны албан агч нь хувийн байгууллагатай холбоотой альва нэг мэдээллийг тийм ээ одоо задруулахгүй байна. Мэдээлэх бол одоо хэвлэл мэдээлэл хэрэгстэй мэдээлэх бол бас удирдлагаас зөвшөөрөл авах гэсэн юм зүйл заалт байдаг. Энэ бол төрийн захиргааны албан агчтай хамааралтай. Тэрнээс одоо юу гэдэг бидний зүгээс заавал мэдээлэхдээ одоо бид нэрээр хянуулаач гэдэг юм уу зөвшөөрөл аваа гэдэг ингээд шаардж байгаа зүйл байхгүй. Төрийн захиргааны албан агчд бол одоо тэр ёс зүйн дүрм журмаар баримталж байгаа. Тэрнээс биш одоо юу гэдгийг ямар сургуулийн багшийг ч юм уу тэ нэг бусад жижиг төрийн захиргааны биш одоо мэрэгчлэтнүүдийг бол хувийн ноцтой мэрэгчлэтнүүдийг мэдээлэхийг бол харгалахгүй шүү. Ер нь мэдээлэл өгөхийг харгалсан зүйл байхгүй. Төрийн захиргааны албан агчд л өөрсдөө тэр ёс зүйн дүрмээс гарч байгаа. Ийхүү NBC телевизийн 7 хоног бүрийн мигмар гарагт хүрдэг асуулт суй нэвтрүүлэгт иргэдээс ирүүлсэн санал хүсэлтийг холбогдох зочдод уламжилснаар та бүхний хүссэн хариултуудыг хүргэсээр байна. Асуулт суй нэвтрүүлэг 7 хоног бүрийн мигмар гарагийн орой үзэгч та бүхэнд шууд хүрч байгууллага хилдэс албадын дарга удирдлагатай холбох гүүрэн болсоор байна. 2018 оны эзэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл орон даяар 2 дугаар сарын 5-ны өдөр эхэллээ. За энэ хүү бүртгэл 2018 оны 4 дугаар сарын 16-ны 18 цагт дуусна. Энэ онд манай аймгийн 24 ерөнхий боловсролын сургуульд 1300 орчим сурагч төгсөж байна. За үүн дээр өмнөх оны төгсөгч 100-аас 200 сурагч нэмэгдэж ойролцоогоор 1400 орчим хүүхэд эзэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдана гэсэн тооцоог боловсрол соёл урлагийн газраас гаргасан байна. Монгол улсын хэмжээнд ихтэй сургууль элзэгчтэй ерөнхий чадвар мэдлэгийн төвшинг тогтоох зорилготой эзэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл 2 дугаар сарын 5-ны өдөр эхэллээ. Бүртгэл орон даяар 2018 оны 2 дугаар сарын 5-ны өглөө 9 цагт эхэлж 2018 оны 4 дугаар сарын 16-ны орой 18 цаг хүртэл үргэлжилнэ. Бүртгэлийн хугацаа болон цагийг сонгохгүй ба нэмэлт бүртгэл хийхгүй. За засгийн газрын 37 дугаар тогтоолын дагуу эзэлтийн ерөнхий шалгалт өгч байгаа иргэн бүр Монгол хэл бичгийн шалгалтанд хамрагдсан байх бөгөөд Монгол хэл бичгийн шалгалт үн төлбөргүй байна. Эзэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл онлайнаар явагдах ба шалгуулагч www.eec гэмээн цахим сайтаар бүртгүүлнэ. Эзэлтийн ерөнхий шалгалтын нэг хичээлийн бүртгэлийн хураамж 5800 төгрөг, батламж хуудас 700 төгрөг байна. За шалгуулагч нь хэдэн шалгалт өгсөн нэг батламж хуудастай байх юм. Бүртгэлээ бол сургууль болгон тусдаа өөрийнхөө байран дээр явагдаж байгаа. 12 дугаар ангийнхан өмнөх оны төгсөгчид бол өөрийн хаа байгаа газраас онлайнаар интернетээр ороод бүртгүүлэх боломжтой. За бүртгүүлэх одоо боломжгүй одоо тусдаа шаардлагатай тийм хэсэгчд байх юм бол боловсролын газар ирээд бүртгүүлэх боломжтой байгаа. За бүртгэл бол 4 дугаар сарын 16-ны 18 цаг хүртэл үргэлжилнэ. 2018 оны эзэлтийн ерөнхий шалгалтын журамд дараах өөрчлөлтүүд орсон. Үүнд улсын бүртгэлийн ерөнхий газраас шалгуулагчийн хувийн мэдээллийг авдаг болсон. Ингэснээр овогнэр шивхтэй холбоотой гардаг алдаанууд багасж цаг хугацаа хэмнэх боломжтой болж байна. Мөн шалгуулагч Mobicom компани Candy үйлчилгээг ашиглан шалгалтын төлбөрөөр төлөх боломжтой. Шалгуулагч бүртгүүлэхдээ файлаар оруулсан цээж зураг урьдчилж харах боломжтой болсон. Өмнөх оны шалгуулагчдын бүртгэлийн хуудас нь QR кодоор баталгаажсан байна. Зэрэг өөрчлөлтүүд оржээ. Энэ онд манай аймагт 24 ерөнхий боловсролын сургуулийн 1300 орчим сурагч төгснө. Үүн дээр нэмэгдээд өмнөх оны төгсөгч 200 орчим сурагч нэмэгдэх тооцоотой байна. За өмнөх жилүүдийг ажиглахад дараах нийтлэг алдааг төгсөгчөд гаргаж байсныг холбогдох албаны хүн анхааруулж байна. Эсэгчд маань бол
үндсэн 10 хичээлээс өөрийн мэрэгчлээ товлсон байж байгаа. Тухайн сургуулийн тухайн мэрэгчлэр суралцахад ямар хичээлээр шалгалт өгсөн байх ёстой вэ гэдгээ маш тодорхой сонголтоо зөв хийх ёстой байж байгаа. За одоогийн байдлаар яг бүртгэлийг дөнгөж эхэлж байгаа учраас яг анхаарах зүйл явандаа бол хийгдээд яригдаа явчихна. 2018 оны яг бүртгэлийн журамтай холбоотой асуудал бол нэг тийм онцгийн өөрчлөлт бол байхгүй. Мөн төгсөгчтэй анхаарах дараагийн зүйлс нь монгол хэл, орос хэл, англи хэлний хичээлийн шалгалтанд өмнөх хичээлээр туршилтаар явж байсан сонсох чадварын шалгалт албан ёсоор орж иж байгаа бөгөөд сонсох даалгаврын тоо, хийх хугацаа, шалгах оноо нэмэгдсэнийг анхааруулж байна. Saffron Fried Chicken анх 1970 онд Англи улсад нэгдсэн бөгөөд өнөөдөр дэлхийн 70 улс оронд 700 гаруй салбартаагаар амт чанартай шарсан дахиагаар түрхэн шуурхай үйлчилж байна. Манай компани нь Монгол улс дахь анхны салбараа Эрдэнэт хотод нээж байгаатай холбогдуулан дараах ажлын байранд та бүхнийг урьж байна. Үүнд ерөнхий менежер, ээлжийн ахлах, Нэров, Кас, бэлтгэгч, үйлчлэгч, харилцаа утас 8887 2354. Saffron Fried Chicken-ийг эргүүлт тавтай морилно. Архангай аймгийн Цахир сумаас 500 км-ийн цаанаас Эрдэнэт хотын хэрэглэгчдэд нийлүүлэхээр дөнгөж авчраад байна. За сар шинийн баярын бэлтгэл ажилд зориулан буусны мах, ястай ясгүй мах, хоньны тархан ууц, өхрийн өвчөө, мөн хуруудзан сарлын өрөм хатаж боловсруулсан ориг аарол эзгий, хольсон тос, цагаан тос, цөцгий, сарлын шингэн болон хөлдөөсөн сүү, шар тос, хүүхэд багшуудад зориулан савлсан кальцар баялаг боловсруулсан аарол эзгий зэргийг худалдаалж байна. За би сая Цахир сум руугаа яваад нэг хэд хоног манай төрлөө бас жоохон зуудтай өвлөж жоохон хүндэрч байна. Тэгээ ер нь манайх ч угаасаа энэ баян өндөр сумтай шип тогтоосон байгаа. Тэгээ тэрнийхээ доо нийлүүлэлтээ хийгээд манайхан тэндээсээ угаасаа манай сумын иргэд бэлдэцтэй надад угаасаа нааш нөхчүүлэхэд нөөцлсөн байсан. Тэрийг ингээ ачаад одоо зөвхөн энэ машин гэхэд 3 ачиж байна. Энэ манай найз жолооч нь байдгийг. Тэгээд одоо бид нар урд чинь орж ирэл одоо ачаагаа болох гал байж байна. Цагаад явуулсны хойно хүрээ өвчүүх мэт юм бол одоо буух гэж байна. Хамгийн гол манайх нөгөө тэндээсээ яг цэврээрээ хөдөлгөөн хүмүүсийн хийдэг ямиг ингэж цэвэр зөөдгөрөл давуу талтай юм уу да тий. Тэгээ одоо цаашдаа олон жилийн дөрөв үйлрэл бид нар хамтдаа харьцна гэдэгт бас итгэл төгсөл байна да. За үнэнш хил махныхаа үнээр одоо ууцсныхаа махыг гэтэл би одоо за хоньны мах ястай махны 5500 6000 таа байгаа тийм ээ. Ууцаа бол 5200 300 хилээр дараа нь хааштай л одоо иддгээс хойш нэг жижиг 10 хэдийн хилтэй ууцсны мах зөвхөн сүүлнээс нь юм уу эвтэйхэн тавьснасаа өмнө үзэмжнээс нь одоо 150 200 гээл тэгдэг шүү дээ. Тэрнийг бас өөрчлөх ямар ч гэсэн дараа нь иддэг учраас ууцаа тавьчаа дараагаар нь хил махныхаа үнээр махаа идэх боломжтой гэдэг утгаар л тэгж зарах бол бодолтой байна. Өхрийн махыг ч өхрийн ястай өвчөгөөс өхрийн ястай махны аншаар хилэл зарна. За Архангай Цахир сумаас бас сүү цагаан эдээ мах одоо сар шинийн бэлтгэлээ бас базаагаад ирчээ. Нэг явалтандаа хичнээн тоон цагаан эдээ бараа бүтээгдэхүүн нийлүүлж ирж байна. За одоо энд нэг 10 тонн ачаа байгаа. 10 тонн цагаан эдээ мах 10 тонн ачаа байгаа да. Та ер нь одоо хэдэн удаа энэ хооронд ачаа төвлөж ирвэ? Зам хэрэг ах юм? Тий. Энэ нүгэл бол 3 дахь одоо ирээд байж байна. Тэгээд сая өмнө явахад бол зам гайгүй байсан. Сая бол цас орсон, жаахан хунгарлсан байна. Тэгтээ ч яах вэ? Бас болчлаа. Тэгээд энэ манай сум ч одоо Далай Чонхор ангийн хүн шүү. Арангай аймгийн хамгийн баруун талын хойтлын сум байдгийг. Тэгээд Далай Чонхор ангийн хүн шүү гэж яг л сарлагын цөм нутгал да. Тэгээд тэр 550 км.
Мөн сар шинийн баярын бэлтгэлээ хангаж байгаа хэрэглэгч та бүхэнд дуулгахад баяраас хойш хувь хүртээхэд тохиромжтой 100 хатааж бэлтгэсэн 120 ширхэгтэй аар болон тавгийн идэ 3 хос аар болон суур зэргээр тавгийн идэгээ засахыг уриалж байна. Мах сүү цагаан эдэний худалдааны төрөлжсөн дэлгүүрт худалдаалагдж байгаа зарим үн ханшийг дуулгахад үхрийн цул мах 6500, үхрийн ястай мах 6000, хоньны цул мах 5500, ястай мах 5000, мөн ууцны махыг килограмм тутмыг 5000 төгрөгөөр худалдаалж байна. Хүний бид хамгийн ашиг тустай цагаан эдэний хувьд сарлгийн түүхий шингэн сүү 2800 төгрөг, Монгол шар тус 14000, сарлгийн тогооны өрөм 8-аас 15000, том жижигээс хамааран 8-аас 15000 төгрөг, холсон тос чихэртэй чихэргүүгээд 4000-аас 6000 төгрөг, аарц бөөрөн хилэн жижиглсэн нь 3500, килограмм тус бүрэнд 3500, хагалсан аарц 3000 төгрөгөөр, мөн амтад тос мэхэртэй тос, ээзгэдээ холсон тос зэргийг килограмм тус бүрийг 12000 төгрөгөөр, тараг 2500 төгрөг, тахир хэвийн аар бол килограмм нь 18000 төгрөг, хэвийн аар бол ээзгийг 100000-аас 16000 төгрөгийн хооронд тус худалдаалж байна. Мөн Цэвэр Монгол сайн чанарын шимийн аригч худалдаалж байгаа тул та бүхэн сар шинийн баярын бэлтгэлээ бүгдийг нэг доороос бэлтгэх боломжтой. Манайх сар шинийн баярыг тохиолдуулан үйл ажиллагаагаа өргөтгөж худалдааны гудамжинд бараа бүтээгдэхүүнээ худалдаалж эхлэв байна. За хамгийн гол нь малын мах, сүү цагаан эдээг эрүүл ахуйн шаардлага хангасан орчин нөхцөлд худалдаалж байгаа гэдэг нь онцлог юм а. За манай хаяг 9 эрдэнэ худалдааны төв мах, сүү цагаан эдэний төрөлжсөн дэлгүүр өргөтгөл худалдааны гудамжинд байрлаж байна. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Орой амралтаа ая тухтаан гөрүүлж байгаа үзэгчдээ Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхлэж байна.